Йов 9-р бүлэг. Тэгэхэд Йов хариулан тийм байдаг гэдгийг үнэндээ би мэднэ. Харин бурханы өмнө хүн хэрхэн зөвд байж чадах вүлээ? Хэрв хэн нэгэн түүнтэй маргахыг хүсвэл мянгаас нэг удааж тэрээр түүнд хариулж үл чадна. Зүрхээр мэрэгэн хүч чадлаараа төгөлдөр түүнийг ямар ч хохирлгүйгээр хэн эсрэг үзэж байсан юм? Тэднийг мэдэхгүй байхад өөрийн урандаа тэдгэрийг хүмрүүлэх үедээ тэрээр уулс игч хөдлөгдөг билээ. Тэрээр газар дэлхийг ч байрнаас нь сэгсэрч багнуудыг нь ганхуулдаг. Түүнийг тушаахад нар манддаггүй бөгөөд тэрээр одотыг л азаддаг. Тэрээр өөрөө тэнгэрүүдийг сунган татаж далайн давлгаануудыг доош гишгчдэг. Тэрээр долоон бурхан мечид марлын ордыг болон өмнөдийн ордуудыг бүтээсэн билээ. Тэрээр ухаарлшгүй агуу зүйлс хийгээд тоо томшгүй гайхамшгүүдийг бүтээж байдаг. Түүнийг миний хажуугаар өнгөрөх байсан бол би түүнийг харахгүй байх байсан. Түүнийг цаашаа өнгөрөх байсан бол би түүнийг ажиглахгүй байх байсан. Тэрээр шүүрэн авах байсан бол хэн түүнийг саатуулж чадах байсан бэ? Хэн түүнд та юу хийж байна уу гэж хэлж чадах байсан бэ? Бурхан өөрийн уураа буцаахгүй Рахабын дуслагч нар түүний дор сөхөрдөг юм. Тэгэхээр би түүнд хэрхэн хариулж түүний өмнө үгсэн сонгохов? Хэдийгээр би зүв байсан ч би хариулж чадахгүй байв. Шүүгчийнхэн өршөөлийг би гойх байсан. Хэр би дуудаж тэрээр надад хариулсан бол миний дуу хоолойг тэр сонссон гэдэгт би итгэж чадахгүй байсан. Учир нь тэр намайг шуургаар довтолж шалтгаангүйгээр миний шарханыудыг ихсэгдэг. Тэрээр амьсгаа авахыг ч надад зөвшөөрдөггүй. Харин намайг уугашуугаар дүүргдэг. Хэрв хүчний талаар бол харагдв. Тэрээр хүчит нэгэн юм. Харин шодрог ёсны талаар бол хэн түүнийг дуудаж чадах вэ? Би хэдий зөвдөж гисэн миний ам намайг буруутгах болно. Би хэдийгээр буруугүй ч гисэн тэрээр намайг буруутай гэж тунхаглах бол. Би буруугүй. Би өөрийнхөө талаар санаа тавьдаггүй. Би амьдралаа чагшдаг. Бүгд ялгаагүй. Тиймээс би тэрээр буруугүйгч хорон мөөгч устгадаг гэж хэлдэг. Хэрв ташүүрг энтхэн хөнөөдөг бол тэрээр гэмгүй нэгний цохирлыг элгэлдэг юм. Газар дэлхий хорон мөө хүмүүсийн гарт өгөгдсөн юм. Тэрээр шүүгч нарынхын нүрийг бүтээдэг. Хэрв үгүй бол тэгвэл тэр нь хэн байх вүлээ? Миний өдрүүд гүөхчээс шилүү хурд юм. Тэд зогтон оддог. Тэд сайныг юр үздэггүй. Тэд холсон завинууд мэт олц руугаа шумбан дайрах бүргэд мэт өнгөрөн оддог. Хэдийгээр би гомдлоо мартаж гүнэгт төрхөн орхиж хөгжөөнтэй баяа гэж хэлдэгч би бүх өвчин завлонгоосон айдаг бөгөөд та намайг гэмгүй гэж тооцохгүй гэдгийг би мэднэ. Би хорон муу гэж тооцогдсон. Тэгвэл юун дэми хоосон зүтгэх юм бэ? Би өөрийгөө цасаар угааж гараа шүлтээр цэвэрлээч та намайг нүхэнд унгах байсан бөгөөд өөрийн ховц минь ч надад эгд үзэх байсан. Би тамтдаа шүүх рүү явж би түүнд хариулж өгөхөөр тэр над шиг хүн биш. Бид хоёрын дээр гараа тавих шүүгч бидний дунд байхгүй. Тэр өөрийн саваагаа надаас холдуулж түүний аим шиг намайг бүх төгшүүлэг. Би түүнээс эмээлгүй ярихсан. Гэвч би өөрийн дотроо үүнтэй адилгүй билээ.